Баярлалаа. Сайн уу? Сайн уу. Эндээс авч. Classic Thai Sauce, Chill and Sweet. Хоол амтлагчийн үндэсний үйлдвэрлэл Montol компани. Тооцоо юм чи. Салбар хийх үү? Бэлнээр, картаар. Гэпэрлж. Аа, за энэ. Йоо, тэгж байгаад хамт кино үзэж болох уу? Баяртай. Хөөе хайр, намайг тоогооч. Юу үзээд байгаа юм? Хараа, энийг хараа. Үнэн бааз. Бурхан жижигхэн бүсгүйчүүдийг хайр дурлалд зориулж, том хүүхнүүдийг ажил хийхэд зориулж бүтээсэн гэнэ. Тийм тий хайраа. Энэ ёстой үнэн юм биш. Тэгэл миний хайр чинь айгүй мундаг ажилсаг юм биш те. Ажлаа ёстой мундаг хийгээл ах махдаа туслаал, эгч мэгчдээ туслаал. Тэ? За би явлаа. Яасан юм? Ажлын цаг нь болчихсон юм уу? Арай болоогүй уус тий. Тэнэг өмбөө. Хэн, би юу? Би юу гэнэ? Ой хайр. Гэгээ. Энэ гоё юм шүү. Энийг авах уу? За мэ энийг авъя. За явъя. Чи өнөөдөр ч ингээ яагаад уурлаад байгаа юм? Уур хүрээд байна. Юундаа уурласан۔ Анаа. Энийг хараа. Үнэн байгаа биз? Үнэн штэ. <laughs> Тэгээ наадахандаа юунд уурласан۔ Манай найз л байхгүй юу? Яасан? Миний хөрхөндийн их гэр дүү ажлын төлөө төрсөн гэж хэлсэн юм. Үнэн л юм хэлсэн биз дээ. Чи тэр ширээ мөрийн дээгүүр хаяг шинэ гоч гурав аваад ир. Юундаа уурлаад байгаа? Үнэн юм ярьж байгаа чинь. Аа, хоол боллоо. Энэ одоо яаж байгаа юм? Нэг сүртэй юм биш юм. Нэг постноос болоод уурлаад байгаа юм. Ямар пост? Аа, ингэнэ. Жижигхэн биетэй эмэгтэйчүүд нь штэ тий. Одоо эрдэнэ шигтгэн шиг гэж яриад байдаг штэ. Тэд нар ч одоо хорвоо ертөнцөд эрхлэх гэж төрдөг юм байх аа. А том биетэй эмэгтэйчүүд нь болохоор ажил хийх гэж ажил зориулагдаж, за тэгэл нэг ажил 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 хийх ёстой юм билгүй дээ. Нэг тийм юмнаас болоод уурлаад сүрчигнээд шин. Оо, энэ постноос болоод уу? Юу сүртэй. Энэ манай энэ одоо дэнхийчид бас эрхлэх ёстой гэж боддог юм байх даа өөрийгөө. <laughs> Аа? Үгүй харин тэр ингээл. Очоод ажил мэжлээ хийгээ чи зүг биз дээ. Зөв шүү. Ширээн дээр аяга шинэ хураа гэлчлээ зүг биз дээ. Том бит өөрийгөө одоо эрдэнэ шиг гэж бодоод байт юм аа шиг тий. За. Харин наа аянууд уух л даа. Яагаад энэ аянууд угаахгүй юм бэ хараа? Тэгэл одоо ингээл хүн амьтан захиалга өгөх гол ороод ирдэг. Хоолтой ингээл ийм аянууд овоолцсон байж бол муух шүү дээ. Йоо, тэр бус энэ яа цэвэрлэ энэ бохируудаа хураа ширээ орныг цэвэрлэ хүн амьтан ороод ирэх чинь бас нэг юм цэвэрхэн байж бол гоё шүү дээ. Ажлээ, ажлээ, ажлээ. Ажлээ яриа. Ажлээ. Чи өөрөө ихгүй чи. Ач дүү болов хүмүүж. Биш юм. Хм? Биш. Яасан юм? Яасан зүгээр үү? Яац юм бэ? Хошин амаа онж яаж юм бэ? Зүгээр үү? Энэ миний угаалда миний хараа. Ажил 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 ажил. Аа, байцаа дуусч юм. Үгүй ээ би. Миний харин яахав уурлаад байгаа юм? Би уурлаагүй байна. За, яасан юм бэ? Яах уурлаад байгаа юм? Түрүүний постноос ч юм уур. Юу сүртэй юм? Тэгэл тэр жижигхэн эмэгтэйчүүд нь эрхлээл байж юм үстэй. Том эмэгтэйчүүд нь ажлыг хийгээл байж юм үстэй. Яасан бэ? Яаж харагдах вэ? За, яа, аягаа овооч. Гал тогоог цэвэрлж зам. Чи шүү дээ. Мэдрэмжгүй, хөлдүү, дүнгүй, өмбүү гэдгийг мэдэхгүй үү? Би эмэгтэй хүн юм байгаа зү. Тэр мэдэж штэ би чамайг эмэгтэй гэж. Хаа мэдээд байгаа. Цаад утга санааг нь бодож үзэж болдгоо юм уу? Би бодож штэ би бодож л байгаа штэ тэр чинь. Эмэгтэй хүн болгон эрхлэх гэж төрсөн заа юу? Ойлгож байна уу? Би чамайг эмэгтэй гэж мэднэ штэ. Мэдчих чи чи яагаад ингэж хүнийг дүнгүй өмбүү гэж дуудаад байгаа юм? Чи нэг хэзээ нэг тэгэл нэг аяг таваг угааж байхдаа уурлаад байдаг байсан. Тэр аягаа угааж энэ шалаа ирч. Ажлээ, ажлээ. Ахаа. Оо яасан? Үу! Тэрнээ харин зодуулчлаа. Яасан? Яасан миний хүн? Хэ? Яасан хэн зодуулсан юм? Бэндэр яг нэ. Ямар нөгөө хүнд юм? Яана миний хүү чи ямар аймаар эрдэстэй охинд хайртай болсон бэ? Эрэгтэй хүүхдчтэй. Эрэгтэй юм уу? Тийм. Эрэгтэй юм уу? За аав маргааш очиод тэр хүүхэдтэй чинь уулзах. Зодоод өгье заа юу? Ха? Миний хүү битгий уйл за. Уйлдгүй байхгүй эр хүн чинь уйлдгүй байхгүй. За битгий. За гуталж. Биш өрөөнө. Сайн байна уу та? Өө таны нүд мүд чинь овоо эдгэрээ өнгө орсон шүү дээ. Гэгээ байгаа юм л ахаа. Юу юм чи? Би энд чинь найз залуу юм л та. Харин гэгээтэй уулзах гээд. Найз залуу наа. Тий, гэгийг дуудаад өгчдөг байх. Хөөе. Өө ахаа уулзч л та. Хэн гэдэг? Цасаа. Цасаа. Үгүй яхаа нөгөө малын цасаа биш. Ордог цас. Цасаа. За ордог цасаа. Яагаад дүү гомдоогоод байна? Үгүй уг нь нэг сүртэй юм биш ахаа нэг постноос болоод. Ямар пост? Нөгөө нэг. Зөвхөн жижигхэн эмэгтэйчүүд л. За, тухай. За, одоо эмэгтэй хүн том ч бай, жижиг ч бай. Эрхлэх гэж төрдөг ойлгосноо? За, ойлголоо агаа. Яв. За, баяртай агаа. За, гэгээ гуай. Та яахаараа? За, би чамтай дараа тооцоо болно за юу. Одоо би эндэх асуудлаа шийддэг. Би хэтэрхий том биетэй болохоор энэ орон дээр чамайг багтаах зай байдаггүй яана. Юу хийгээд байгаа юм? Орондоо орооч.